Төгөлдөр мэргэн төгсөөний тэрхэм мөндөд үзэгчдийнхээ түмэн амар амгалан айлтгая. Бүхий л амьтны хөдлөх хөд бүрэнхий сансрын цэнхэрнүүд бөмбөрцөг дэлхийн амир өмэ бүрэн бүлээн эх орныхоо бүтээн байгуулалтын сонио содонгоос орчлон тулгах мэдээ мэдээллийн шинэ хөтөлбөрөө мэлмэн сониртой төлөвлөхөд бэлэн боллоо. Төсвөргөн төвийн районуудын төсөв санхүүгийн байдал төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засагтай тоталитар тэглэмийн үеигт адил төгс төгөлдөр төлөвлөгөөгүйгээс төлөвлөгөөжүүлэлтийн төлөвлөгөө төрийн мөнгөний гол бодлогод галав юулах мэт харшилж гангараа гарах мэт өрсөлдөж байна гэж стратеги төлөвлөлтийн гэх статустай статистикийн дуу газраас иш татан мэдээлснийг Монцамэ агентлаг уламжлалаа. Чамчир Баатара чиний хүү шимшхэн ахлагчтай чацарганчид Чамцаа тамчи сав газраа шиврийн болоод сэр дарыг сэр гомгийн цэцэргнийг шилдэг технологи ашиглан шилж биш ширвэж тариалж шигүү шугуй болтол сэтгэж бодож сэрж мэдэрч шийдвэртэйгэр зүтгэж сэдвэртэйгэр хөдөлмөрлөн ургуулж байна. Тэд ширүүн адарч шавшруулж сэвшээ салхинд ганцсан ч намрын налгар шар наран дор чацранчил бол чацранчлын эс чацранчил бол эс чацранчлын хэмээлцэн хошуу хэлзэж хоржоонтой яриад чулуудалцаж хоршин зүтгэлдэж харшин тэмцэлдэж харилцан уралдаж хагаралдаж уралцаж байна. Хөдөг империалийн шавын шав хөгэлбөөгийн лавгсварын тэргүүд архаг археологчид арын сайхан анган нутгийн арай валын хөндий ац модны энгэр бэлт хүннү гүрний үеийн хөндлөн бош малтаж хүрэл илүүр болор саруул хаш хундах хас буу тамга ширмэл ширдэг ширмэн тогоо богтог малгай буртаг сав алтан тэтэн мөнгөн завын тэргүүтээ хосгүй үнэт ховор нандин олдвор олныг олов. Хүннү дээдсийн сүлтэн тэд хүндэтгэлтэйгэр сүгдэв хүчирхэг дээдсийн үс соёлыг хөвчин дэлхийд мэдүүлэв. Манай улс мал сүргийн улир угсааг сайжруулах ашиг шим арвинтай цөөн тооны цөм сүрэг бүрдүүлэх эдийн засаг зоо мал эмнэлгийн стратегийн бодлогын хүрээнд лазан дуун Монгол хүнийг лимузин бухаар хээлтүүлж Тэсийн голын унагийг Тимирязевийн үүлдрээр эрлийзжүүлж улиатай хүүгийн ухныг Ульяновскийнхаар сольж шанх сайтай шар гадуутай савга сайтай сарлаг үхэртэй болохоор шамдан ажиллаж шавдуу хөдөлмөрлөцгөөж байна. Одоо гадаад мэдээ танилцуулъя. 600 метртэй зузаан гэгчийн соёл түүхтэй эртний Константинопол хотыг хүч түрэмгийлэн эзэлсэн хөх түргийн удам агсаа хөрсдийн дээр хүчирхэгжсэн ч Султан Сулейман хаан хацар артиллерийн өнгөн дээр Орос гаралтай татвар юм хожмын хатан Ольга Дмитриевна Осипенкогийн овжин зал ов мэх 20 санаа хорд явуулгын балгаар Шахзади буюу хаан хөвгүүд хагаралдаж хатуу засаглал ганхаж зээлийн ус ширгэж цэгэн чулуу хагарах мэт бутран сарниж бууранд оройтсон билээ. Харин 20 дугаар зууны 20-од онд ардчилал шинэчлэлийн эцэг гэгддэг Кемал Ататюрк Мустафагийн оновчтой мэргэн нээлттэй бодлогын үр дүнд 90 жилийн дотор ер бусын хөгжингөөр шинэ Турк улсыг бий болгож Европын гүн шиг нэн цэгцтэй цэцэглэн хөгжиж байна. Гүрж төмөр Осетийн хооронд газар нутаг үндэсний маргаан тэмцэл үргэлжилсээр байна. Тэмцлийн гол шалтгаан нь Оросын дангаар ноёрхох колоничлолын он жилүүдэд зөвлөлтийн посткоммунизмын удирдагч Иосиф Виссарионович Жугашвили Сталины тоталитар тэглэмийг хэвээр үргэлжлүүлэх гэсэн Эдуард Амвросиевич Шевардназагийн уршигт бодлогын урхагийг одоогийн удирдагчид мөн л баримталсаар байгаагийн үр дагавар мөн гэж дэлхийн олон нийт үзэж байгааг ИТАР ТАСС уржигдар уламжлалаа. НАСА-гийн мэдээлснээр Канавералын хошуунаас өнөөдөр орон нутгийн цагаар 10 цаг 20 минутанд сансрын олон дахин ашиглах Аполлон 105 хөлгийг хөөргөлөө. Хөлгийг сансрын нисгэгч Эстон гаралтай Вестиняхан Костянович Искандер Найт Арабын Бүгд Найрамдах Йемен улсын иргэн Аль Абдулла Рахман Рахим Абусадин Ахмед Сайд Абдурахман сансрын жуулчин аялагч Энэтхэгийн иргэн төвд гаралтай Давгарагчаа Данзандаржаал Лувсанбэрэнлээ Гүрсоронзон Гомдорж нарын бүрэлдэхүүнтэй олон улсын баг жолоодож байна гэж CNN агентлаг мэдээллээ. Та бүхэнд мэдээ танилцууллаа.